Нийгмийн ардчлал Монголын залуучуудын холбооны их хурл энэ амралтын өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Улсын их хурлын гишүүн Номтой Баяр Содвилэг нар өрнөж буй үйл явцын талаар мэдээлэл өглөө, чөлөөлөгдөх өргөдлөө бичгээр гаргасан, бүрэн эрхээ хугацаанд дууссан хүмүүс хагалган бутрахах ажиллагаа хийхгүй байхыг тэд сануллаа. Монгол Ардын намын залуу халааг бэлтгэх зорилгоор анх байгуулагдж байсан нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны их хурл энэ амралтын өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Харин үүний өмнө өмнөх өдрөл болон одоо их хурлыг зохион байгуулах хооронд зөрчилдөөн үйлс явдал олон нийтийн дунд таагүй мэдээлэл түгээгдэж байгаа юм а. Нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны их хурлыг зохион байгуулах ажлын хэсгийн зүгээс хууль бус үйлдэлүүдэд зогсоохыг өмнөх өдрөлгаасаа шаардж байна. Залуучуудаа манлайлал болж бодлого ярих хэрэгтэй. Бодлогын чанартай ажиллаач гэсэн улсын их хурл дээр одоо хийгээд явж байгаа. А мөн энэ их хурлаараа ирэх 2016-17 оны сонгуулиудад манай байгууллагын залуучууд ямар зохиц одоо бүтээн байгуулт хийх юм, ямар үйл ажиллагаа хийх юм, сонгуулиудаа яаж бэлдэж өөрсдөө таниулж, шат шатны сонгуульд өөрсдөө оролцож залуучуудаа нийгэмдээ төлөөлөх вэ гэдгийг бас их хурлаараа авч хилцэх юм чухал ажил байгаад байгаа маа. Нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны жирийн гишүүд дэмжигчид хэдэн дундагийн сонгуулиудад Монгол Ардын намын амжилттай оролцсны хариуцлагыг холбооныхоо удирдлагуудад тохож улмаар огцорсон. Харин нийгмийн ардчлал Монголын залуучдын холбооны удирдлага өнөөдрийг хүртэл 2012 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээр огцроогүй бүрэн эрхийн хугацаанд дуусгаад байхад хууль бусаар ажилласаар байгааг шинчилгчид эсэргүүцэж байгаа юм аа.